дэмжих хэрэгтэй маа. Тэгвэл нэг ийм хошгоруулсан заалтууд тавьж өгсөр өдөө хүрсэн байхгүй юу? Тэтгэврийн шинжил хийя гэд олон жил энэ ахмдуудаа хошгоруулла л да. Тэгээд хувийн нэмэлт тэтгэврийн даатгалыг тогтцоо нэвтрүүлнэ гэж бичсдэг. Энэ лооцог нь бол одоо 20 жил лооцогж байгаа шүү дээ. Тэр 15 оны төрөөс баримтлах тэр бодлого дээр хүртэл нэвтрүүлнэ л гэсэн. Хэн нэвтрүүлж байгаа? Нэвтрүүлж байгаа байхгүй. Тэгээ энэ урт хугацааны бодлого дээр хувийн нэмэлт тэтгэврийн даатгалыг нэвтрүүлнэ гэж зааж болохгүй шүү дээ. Ажилтан нь ажил олгогч нь төрн таата бус. Тэр зүйл төлж байгаа шимтгэлтэй. Төрн жил болгон төсөөсөө алдагдл хүлээдэг. Тэгээд хөдөлмөрийн үлсийн доод хэмжээ 420 мянгаас доош тэтгэвэр авч байгаа ахмдуудын 80% нь ахмдууд нь 420-оос доош тэтгэвэр авдаг. Би энэ тэтгэврийн шинжилгээ хийх ажлын хэсгээ ахлаад ингээд хувийн тэтгэврийн даатгалын хувийн тэтгэврийн хуулийг боловсруулад дараа 7 хоногт их хурлын гишүүдийн хамт өргөн барьж байгаа. Тэтгэвэр цэгэмэн гэдэг энэ аль бие осны хууц ажиллаж байгаа. Энэ дээр тэтгэврээ тооцож бодох ёстой. Ахмдууд алийн болох хэдий болтол нэг ийм байдлаар нэг юм лоцгонсуу хуурайнд хууртаж амьдрах вэ? Тийм учраас бүр тодорхой заах ёстой гэдэг байхгүй. Хувийн тэтгэврийн нэмэлт даатгалыг нэвтрүүлж төрийн болон хувийн тэтгэврийн сангаас тэтгэвэр авах нөхцөлийг бүрдүүлж гэдэг нь хоёр сангаас тэтгэвэр авна гэсэн үг. Төрөөс авч байгаа тэтгэвэр авна. 17% шимтгэлийнхаа тодорхой хувийг хувийн тэтгэврийн санд өгдөг болгоно. Ингээд энэ мөнгийг нь арвижуулаад эргээд хоёр тэтгэврийн сангаас хэрвээ тэтгэвэр авдаг болох юм бол ахмдууд тэр гадаа дотоодын аял зугаалаад яваа ахмдууд шиг олон газрын хувьцаа эзэмшигч болох ёстой шүү дээ. Ингээд улсад насаараа 30 жил зүтгэсэн энэ ахмдуудыг харж хандахгүй бол энэ ямарч боломжгүй. Тийм учраас санхүүгийн зах зээлийг дэмжинэ гэсэн тодтоглыг хүртэл энэ хийж өгч байгаа. Ингэсний үр дүн санхүүгийн зах зээл чинь дэмжигдэнэ. Ингэсний үр дүнд ахмдууд чинь хоёр тэтгэврийн сангаас мөнгө авнаа. Тэр 170 мянган одоо сая төгрөгийн цалинтай хүн 170 мянган төгрөгийн 17%-га тэтгэврийн даатгал төлж чинь үүний чинь 4% нь хувийн тэтгэврийн санд төлөхөд 232 сая төгрөг 30 жилийн дараа хуримтлагдах юм байлээ. Тэрийг бэлнээр аваад 232 саяа тэнд хадгалуулахад 1300 мянган төгрөгийн тэтгэврийг хувийн тэтгэврийн сангаас аваад төрийн тэтгэврээ давхар аваад ингэж одоо амьдрах болцоо байна шүү дээ. Энэ тэтгэврийг том утгаар нь харахгүй бол ингээл нэг насыг нь наашлуулаад цаашлуулаад ингээл улс төрийн нэг pop сдэв болгочдөг. Тэгээд нэг хэдэн улс төрчд байж тэтгэврээр улс төр хийдэг. Сонгуул болохоор гинт нэг хууль санаачлаа гараад ирдэг. Би бол энийг бол залуу хүний хувьд урт хугацаанд харж байгаа. Энэ тэтгэврийн шинжил бол санхүүгийн зах зээлийгч дэмжин, ахмдуудаач дэмжин, өнөөдөр ажиллаж байгаа залуучуудыгаа хөдөлмөрөгч боддоор дэмжинэ. Тэгэхээр нийт иргэдтэй уриалхад тэтгэвэр эмээн рүү ороод тэтгэврийнхаа тооцоолыг хийгэрэй. Тэгээ энэ улс төрийн намууд бүгдэнд нь шахаж шаардаарай. Энэ тэтгэврийн шинжилгийг хий, хэрэгжүүл гэж. Тэрнээс биш мөнгө хөрхөө ойллоо, насыг хойшлуулж. Эсвэл сонгуульд өглөө нэг хууль санаачилчих чи гэдэг зүйл байхгүй. Тийм учраас дараа 7 хоногт энэ хуулийг маань одоо ямар ч зөргөн байрнад үүндээр иргэд маань санал санаачилгаа дэмжиж ингээд яваасаа гэж үсэж чинь. Тэгэхээр энэ хууль зүйн байнгын хороо дэмжээгүй саналыг дэмжихгүй байхыг гишүүдээс үсэж байна. За санал хураалт.